Сайн бацгаа нь. Ингээд миний дараагийн бичлэг маань орж байна. За энэ бичлэгэн дээр юу орох вэ гэхлээр те бид нэр зарим тохиолдолд одоо 20 30 те 40 хүний зураг янзлах шаардлага гардаг. А тэгсэн чинь тэн дээр ямар асуудал гарч ирдэг вэ гэхлээр бүгдээрээ адилхан хэмжээ те. А тэгээд нэг адилхан хэмжээтэй зураг үсгэчээд шинээр цаас үсгэчээд тэрэн дээрээ бүх зургаа оруулж ирнэ гэсэн үг шүү дээ те нэг нэгээр нь. За тэгвэл бид нэр шинээр зураг оруулж ирэхин тулд зав файлцнаасээ плюс эмбедэд хийгээд байдаг тийм. Тэгсэн чинь одоо бүгд 40 хүнийхээг ингэж хийх бас төвөгтэй байна тийм. 40 хүнийхээг заавал маус ордоороо тань. А эсвэл нөгөө нэг янзалчаад PNG файлаар хадгалах шаардлагатай байлаа. А тэгсэн чинь экспортснээс PNG заавал бас маус ордоороо тань. Экспортснээс PNG заавал маус ордоороо тань. За тэгвэл энийг яаж хэлбэр аргаар шийдэж болдог вэ гэхлээр бид нэр за шинээр нэг хуудас үсгэж гэнэ. Ямар ч хамаагүй хэмжээтэй хуудас үсгэж гэнэ. За тэгээд keyboard-носо control alt shift k гэсэн дөрвөн төвчнээ хослол дар. За тэгвэл keyboard shortcut menus гэсэн нэг юм сонголт гараад ирж байгаа. За энэ дотор юу байдаг вэ гэхлээр бид нэр бүх гарынхаа хослолыг өөрөөсөө тохируулах боломжтой болчихж байгаа гэсэн. Жишээ нь файл цэсн доторх гарын хослолуд маань ингэ байж штэ бид нар энэ control n-ийг шинээр үсгэхдээ control n-ийг бид нар сольж болох нь. За тэгвэл бидэнд юу хэрэгтэй байгаа вэ гэхлээр quick export. За шууд png болгож хадгалах сонголт маань өгч байна. Энийг дарлаа. За би keyboard-носо одоо яг энэ shortcut гэдэг доотли энэ хэсэг дээр дарсны дараа нэг юм бичих цонх гараад ирж байгаа. Энд нь бид нар юм яаж гарын хослолоо бичдэг вэ гэхлээр шууд гарын хослолоо дарчдаг. Одоо бид нэр энэ дээр control 1 гэсэн гарын хослолыг нэмье гэвэл шууд control 1 гэдээ ингээд дарчна гэсэн. Control 1-ээ би сайд орчлаа шууд ингээд ороод. За тэгвэл доошлуулаад plus embedded дээр харъя л да. Plus embedded энд үйж байна тий. За дарлаа шууд хойдолт нь бичих хэсэг гараад ирч. Одоо би control Q-го дарлаа. Оо ингээд ороод ирхэн. За одоо өөр ямар сонголтууд хийж болдог вэ гэхлээр энд file тий window view гэх мэтлэн бүх менюуд юм сонголт байж байгаа. Бид нэр бүгднийг задлаад яг өөрсдийнхөө гарын хослолыг үүсгэх боломжтой. А тэгвэл энэ дээдлэлт нь shortcuts for гэсэн нэг юм сонголт байна. Энэ болох дээр бид нэр зөвхөн менюнд дээр тохирцсон байна. Дарлаа. Юу tools. А тэгэнгүүт бид нэр бас tools-ийнхаа нөгөө нэг гарын хослолыг бас солих боломжтой болчихж байгаа гэсэн. За би сая assert дарцсан те хоёр хослолоо солицсан. За би эднийг нь хിവэр нь үлдээчихье. Ингээд окей дарлаа. За хадгалцсан. Одоо ажиллаж ийн үгүй юу гэдгийг шалгаж үзье. Тэхин тулд control q гадарлаа. Би plus embedded болгоцсон шүү дээ control q дээр. Control q. Өтөнгөд шууд plus embedded маань ороод ирж байна. За энэ чанаас би өөр зурга сонгоч юм. Сонглоо. Enter. За ингээд дахиад control q дарах юм бол дахиад л ороод ирхнэ шүү дээ. Шууд plus embedded орж ирнэ гэсэн. Заавал files-нээсээ plus embedded дараадах шаардлагагүй байна. Одоо тэгвэл save гэдгийг дахиад шалгаад үзье. Control 1 дээр тохиролцсон байгаа. Control 1. Оо шууд PNG файлаар save гэх сонголт мөн гараад ирчихэ. За, тэгэхээр энд хичээлээр энэ бичлэгээр юу хийсэн бэ гэхлээр гарын хослолоо яаж өөрсдөө тэ гарт ойроор эсвэл яаж гарын хослолгоо заавал маусаар дарах шаардлагатай болоод идэг tools эсвэл менюнуудын сонголтыг яаж гараас тохируулах талаар үзлээ. За ингээд энэ удаагийн бичлэг маань дуусч байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. А мөн миний чаналыг дэмжиад найз нөхөддөө те ийм чанал байдаг шүү. Photoshop-ын талаар ийм бичлэгүүд оруулж байгаа шүү гэдгийг хэлээд дамжуулаад өгөөрэй. А мөн subscribe дорхоо бас мартаж болохгүй шүү. За ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.